эерэг, гэгээлэг, сайн, сайхан, боломж, эдгээр үгс тархинд юу бүтээдэг гэж үзэл бодлоо өөрчлөх хүчийг бүтээдэг. Сэтгэлийн эрүүл мэндэд тань анхааран туслах, амьдралын хүчийг нэвтрүүлэг эхэлж байна. Гэрүүлэн радио 104.5 сонсогч танд амьдралын хүч сэтгэл зүйн нэвтрүүлэг хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр би 7 хоног бүрийн лав гарагийн 15 цаг 5 минутаас 15 цаг 45 минутанд бидний нэвтрүүлэг хүрдэг байгаа. Яг одоо сонсогч тантай хамт найруулагч төгөлдөр болон хөтлөгч сэтгэл зүйч гэрлээ миний бий байна. За өнөөдрийн харин зочноор бидэнтэй ярилцахаар 11 наснууд ирсэн байна. Өдрийн мэнд манайхан. Өдрийн мэнд. За 11 хүрсэн Батуу одоо. Бат. Жил талаасаа өнгөрсөн юм чи одоо нэг юм ярихгүй үсттэй. За. Манай төгөлдөр юу микрофон руу ойртох юм биш үү? За эсвэл микрофон өөр рүү ойртуулаарай за. За өнөөдөр бүгдээрээ хичээл ороход хэд хоног дутуу байгаа юм? 18. За хэрэв 8 сар 31 хоногтой авах юм бол 18 30 хоногтой бол 17. За. Тэгэхээр нэг 17-аас 18 хоног буюу 20 хоног хүрэхгүй хугацааны дараагаар хичээлийн шинжил болох нэ. Яна. Та нар гонигтэй вэ үү? Үгүй. За, гонигтай ч хийж болно, зарим гоё баяртай ч хийж болно, догдолч ч хийж болно, айдастай ч хийж болно, тийм ээ. За, тэгэхээр өнөөдөр бүгдээрээ бидний ярилцах сэдэв бол өөрчлөлтөнд бэлтгэх. За, тэгэхээр юу өөрчлөгдөх гээд байгаа юм лээ? Хичээлийн шинэ жил орвол чиний хувьд, чиний амьдралын өдөр тутамдаа хийдэг зүйлсийн чинь хувьд Дундаа ингэж орно. Оо, яг дундаа ингэж орно. За, ямар өөрчлөлтүүд биднийг өгч чинь? Надад ч гэсэн одоо хичээлийн шинэ жил эхлэхээр өөрчлөлт бас гарна. Би чинь сургуульд ажиллаж та хэд санаж байгаа үстэй. За одоо хин эхлэх үү? Төгөлдөр эхлэх үү? Чиний хувьд хамгийн түрүүнд хичээл оронгууд юу өөрчлөгдөн гэж бодож байна? Энэ бол ингээ бага ангид байсан ингээд тоглох цаг ингээ ер нь бол яг юм хийдэг цагууд ер нь бол арай багасна гэж бодож байна. За тоглох цаг багасна. Хичээл ихсэн. Тийм. Тэгээ багш өөрчлөлтөөс ундах цаг бас өөрчлөгдөх. Яг тийм ундах цаг өөрчлөгдөн тий? За одоо хэдэн цагт унтж чинь? Зүгээр шууд хэлээ. Хин ч чамайг шүүмжлэхгүй заяа. Одоо гоё амралтын үе юм чи. 12. Окей. За 12. Би бол 9 гэж унтж байгаа. Оо вау. За би 10 гэж унтж байгаа. За. Ямар мундаг юм. Би 11 гэж унтж байгаа. За. Ундрам төгөлдөр 2 12 гэж унтж байгаа юм байна. За, ундрам багш өөрчлөгдөн гэсэн шүү, тийм? Тийм багш өөрчлөлт. Тэгэхээр ямар юм? Тэгэхээр жоохон тийм хэлээд 5 жил нэг багш байгаа хичээлдээ чи багштай шинэ олон багштай яа гэхээр бас жоохон тийм. Тэгээ нэг бодлоор алхаар гоё юм шиг өөр багш маш нартай танилцаад. Тийм шүү дээ, Тийм. За, нэг болохоор гоё юм шиг, нэг болохоор хайртай багш нараа харахгүй гэхлээр жоохон тийм юм шиг. За, багш өөрчлөгдөх юм байна, унтах цаг өөрчлөгдөх юм байна, тоглох цаг багасах юм байна. За. Нэг багшаас олон багш болж. Яг үнэ. Маш цөөхөн багш ордог гэсэн шүү дээ, бага ангид чинь. Тэгээд илүү олон багш нартай танилцсан. Яг үнэ. Зөндөө олон багш нарын царайг харна, ааштай таарна гэсэн үг шүү дээ бүгдээрээ. Нэрийн цээжлэн. Тэгээ бүгд өөрсдөө өөр өөрөөр дүнгээ гаргана. Ямар ч арын хаалга, хайр, ивэл байхгүй бодлоо. Зарим хөөрхөн сайхан сэтгэлтэй чамайг үнэлдэг багш нар байж болно шүү дээ. Манай математик багш л гоё байгаас. Гоё ягаасаа гэж бодож байна. За яагаад заавал математик багш л гоё ягаасаа гэж бодож байна. Математик сонгонд орсон болохоор. Математикийн сонгонд орсон болохоор. Би ясаг ижил бодолтой хятад хэлний багш манлыг гоё ааштай үл яг гоё хаа. Яг хятад хэлний сонгонд би орох гэж байгаа. Яг анги даасан багш болж орно л гэсэн үг шүү дээ баг. Бараг. Тэгэхээр яг сонгоных нь багшинд яг үнэндээ баг анги даасан багш нь болчих тийм шиг л. Тийм шиг. Их хвчлэн нөгөө нэг ордог болохоор. Бараг сонгон ч бараг өдөр 4 цаг нь орд юм шиг л яг тэр сонгоны хичээл нь. Тэгээд сонгон бол нэлээл. За багангийг батах юм бол сонгоны цаг гэдэг зүйл өөрчлөгдөж орж ирэх юм байна тий. Хичээл нэмэгдэнэ. Өө тий штэ. За ганц удаа юу орж ирж ийн толгонд нь юу өөрчлөгдөх юм бэ? Бүх юм өөрчлөлт. За чи дундаас нэг гаргаад ирэлтэй юу вэ жишээ нь? Багш өөрчлөлт том болно. Хөөгчөд өөрчлөлт. За. Тэгээд анги өөрчлөгдөн. За. Тэгээд одоо хичээл ихсэн. За. Зөндөө баг бүхэл юм байна. Бүхэл юм өөрчлөгдөнө. За. Заавал сургуультай холбохгүйгээр хичээлийн шинжил эхлэх үеэр дүүтэй болно. Эсвэл хин нэгэн дүүгээ цэцэрлэгт нь хөргөж өгдөг болно. Оо, яг үнэн. За.
Дүүгээ цэцэрлэгт нь хүргэж өгөх ажлыг албан ёсоор иш ундрам. Зүг. Хүлээж авч байгаа. Хүлээж авч байгаа. Зүг. Өөр одоо яг хичээлийн өөрчлөлтөөс гадна нөгөө амьдралын юм аа гэсэн чинь тийм ээ. Өдөр тутам хийдэг зүйлсд нь юу өөрчлөгдөж байна? Өдөр тутам хийдэг зүйлсэд сэрх Сэрэх цаг өөрчлөгдөн шүү дээ. Унтах цаг өөрчлөгдөж байгаатай адилхан юу вэ? Сэрэх цаг өөрчлөлт. Тэгээ өглөө орно гэвэл сэрх цаг өөрчлөгдөх байна. Гэж бодож байна. Тийм шүү дээ. Манай Өдөр дээр бол яг унтдаг үеэр л унтдаг. за өглөө өдөр орой тэр нь одоохондоо нэрээ тодорхойг байгаа шүү дээ тий. Гэтэ өглөө ороос. Өдөр орно. Дунд ангууд ихэвчлэн дунд 6-аас 9-р 8 билүү 8 гарын хүртэл өдөр ордог санагдаад. За ундрам өдөр орно гэж сэтгэл зүйн бол өдөр орно гэсэн бэлтгэлтэй байгаа юм тий. За Би угаасаа өдөр орно. Өглөө босох хэцүү ч гэсэн өдөржингөө завтай байдаг байхгүй юу? Тэгээд өдөр орох ч амар бала ингээм юм амжиддаг байхгүй. за төгөлдөрт бол өстой хамгийн балаа юм нь юм амждаггүй. За тэгэхээр өглөө орчвол зүгээр гэж юу? Тэгээ өглөө ороод тарчхаа нөө өдөржингөө завтай. За асуу бол яг бат мэдээд байгаа юм байна. Танаас ангийн сургуулийн 6 дугаар анги бол өдөр орох юм байна. Тий. За тэр нь чамд харин ямар байгаа? Уул нь би анх 3 дахь ангитаа уул нь өглөө ордогоос ахгүй юу. За. Тэгээ өдөр орох тийм юу мэдгүй. Тэгээд өглөө орох би бол амар дургүй байсан. Тэгэл ингээл өдөр шилжчихээр өглөө ирцээрнэ гээл. Тийм тэгээд ийм их завтай байснаа тэгэл ухаараал тэгэл жоохон харамсчихсан. За окей. Ганц удаа. Чи яах юм болоо? Чи жоохон маш. Хавар үйлчлэл гэвэл за бараг сургуулигаа автобусанд сууж явахаас үйлчлээ. Саяхан шинэ байранд нүүжсэн болохоор. Шинэ байранд нүүж ирсэн. Тэгээд сургуультай автобусанд суугаад Явахгүй арай алхаж явна. Бүр алхдаг болж байгаа юм уу? За өстой энэ чинь Улаанбаатар хотын хамгийн гоё мэдэн ш тийм манайхаа. За манай хин Хаашаа нүсэ? ундрам асуу ирч угаасаа сургууль руу алхаж явдаг те. За та хоёр Улаанбаатар хотын аз жаргалтай иргэний тоонд албан ёсоор багтлаа шүү. Би бас алхаж ажил руугаа явдаг. Төвлөр яадаг лээ. Гээ машинаар явдаг байсан. За. Тэгээ одоо нэг сургууль 6 дараагийн зураа наан байрны хажууд талын болохоор алхах байх. Алхах гэж бодож байна. За танд баяр хүргэе. За гоо манай ганц удаад ингээ яармангаас гэрлэгөө иртчихлээ шүү дээ те. За ойлголоо. За ингээд ямар ч автобусаар явдаг бол алхаж явдаг өөрчлөлт. За одоо тэгвэл бүгдээрээ нэг юм англи. Тэгвэл өөрчлөлт гэдэг зүйл тааламжтай зүйл юм байна уу? Тааламжгүй зүйл юм байна уу? Тааламжтай ч ажил нь тааламжгүй ч ажил. Яг тийм. За тэгвэл саяны ярьсан зүйлээ тааламжтай тааламжгүйгээр нь англи тэхүү бүгдээрээ. За. Ундрам жоох ихтгэлгүй нүггүй өнөөдөр. За тааламжгүй зүйлийг эхлээд нэрлэдэг хөө. За гэхдээ бас нэг ийм юм байж болно. Миний хувьд тааламжтай боловч ганц хувьдын үед ямар гэж болох вэ? Тааламжгүй бас байж болно тийм ээ. Яагаад гэвэл бид нар чинь адилхан билүү? Үгүй шүү дээ. Маш өөр, маш өөр тийм ээ. За онцгой шүү дээ. Чи бол цор ганц шүү дээ тийм ээ. Тэгэхээр чиний мэдрэмж бас бусдаас өөр ах боломжтой гэсэн. За тааламжгүйгээ эхлэе. За удахгүй болох хичээлийн шинжилгээний өөрчлөлт бол тааламжтай ч байгаа юм байна, тааламжгүй ч байгаа юм байна. За хичээл нэмэгдэх нь тааламж. За хичээл нэмэгдэх нь тааламжгүй юм байна. Ангийнхнаасаа сая. Шинэ хүүхдүүд за энийг ангийнхантайгаа уулзахгүй тааламжгүй юм байна. За ер нь багш солигдох тааламж. За багш солигдох нь тааламжгүй юм байна. Эрт босох. Болно эрт босох нь тааламжгүй юм байна. Тэгээд өөр юм байх. Даалгавар хийх. Тийш дээ. Даалгавартай болно гэдэг чинь асуудал шүү. Жинхэнэ юмс те. Тийм. За өөр. За тэгвэл одоо тааламжтай руу оръё. Тааламжлэгч нь том болж байгаа гэдэг байна. Тэр тааламжтай зүйл үсэн юм чиний хувьд? Яагаад? Яг тэгэл манай дөө цэцэрлэгт ороод тэгэл ер нь л цэцэрлэгт орох гоё штэ. Өөр арах гэдэг юм шиг баярлаад байгаа. Тийм үү. Цэцэрлэгийн юу нь гоё юм? Цэцэрлэг ингээл олон хүмүүстэй танилцсан. Тэгээд тэрнээс гадна олон хүмүүстэй танилцахаас гадна өөр манай дөө жоохон л бие даасан бохгүй юу? Тийм болохоор ерөнхийдөө бол их хэмжээгээр бие даах чадвар суух байх би гэж бодож байгаа. За ундрмын ер нь ягаад цэцэрлэгт төрөж өгтөн дуртай байгааг би ер нь ойлгочлоо. Дүүгээ том болж байгаад нэг баяртай. Ундрма. Өөрөөс. За тэгсэн чинь чи бас сая нэг айгүй чухал гол үг хэлчих юм. Цэцэрлэгт орохороо хүүхд яадаг гэж чи сая? Бие яадаг? Бие даадаг олон найзтай болно гэлчихлээ шүү дээ тий. За тэгвэл дунд ангид
бага ангид байж агаад дунд ангид орохоор чи бас бие илүү их яах хэрэгтэй болох уу? Даах хэрэгтэй. Би Яг даах хэрэгтэй ингээд болно шүү. бидрийг ингээд хариуц анзаарах багш нар байхгүй жилээс шалгаар явж. Тэгээд бага ангийн багш нар чиг одоо энийг хий тэрийг хий гэж чичлээд авахгүй зүгээр л нэг хийв юу яагаал тэгэл хийхгүй бол дүнгийн муу гаргана тэгэл хийвэл тэр дүнгийн сайн гаргал Хийхгүй бол тэр үзгээд. Тэгэхээр алхам үйлдэл бүрийг чинь чиглүүлж заадаг байсан хүмүүс байхгүй болно. Өөрөөр хэлэх юм бол чи өөрөө хилүүлэхгүйгээр юмаа хийж хилүүлэхгүйгээр эргэн санаж хилүүлэхгүйгээр өөрөө хийх ёстой зүйлээ цаг хугацаанд санаачлаагаар хийх. Өөрөө санаачлагаар хийх ёстой. Энэ нөгөө нэг би даахын нэг хэсэг байх дээ. За тэгвэл тааламжгүй зүйл дотор юу байх вэ? Биш тааламжтай зүйл дотор. Өөрөө Шинэ хичээл том болж байгаа. Шинэ хичээл. Том болж байгаа. За тэгээд том сургууль руу орно. том болохын юу нь гоё юм? мэдгүй. За юунд тааламжтай байгаа юм? Дунд ангид орж байгаа нь гоё том болж Шинэ байгаа. найзууд. Шинэ найзуудтай болох гоё тааламжтай зүйлс байгаа юм байна. Олон шинэ хичээл орно гэдэг нь бас өөрөө гоё зүйл юм шүү дээ, тий. Даалгавар нь хэцүү боловч сонирхолтой юм биш үү, тий. Тэгэхээр нөгөө нэг хичээлээсээ ойлгож сонсоод байвал болно хаа. Физик энэ төр гоё юм шиг. За ойлгож сонсно гэдэг аюу гоё төлхөрөг ороод ирлээ, тий. Өндрмаа. Ойлгож сонсоод ах юм бол болно хаа гэж бодож байна. Ганц удаа юу гэж бодож юм? Тааламжтай зүйл чамд юу вэ? Хятад хэлний ангид орох тааламжтай. Тэгээд ижилхэн ангид орж байгаа юм байна. Тийм шүү дээ, тий. Би одоо ингээд тэнцсэн. Тэр амар гоё доглуулад тэгээд удахгүй би хятад хэлээ сайн сурчвал ах шигээ 4 салаад явна. Хятад руу. Тий. Хизэнээс гэж төлөвлөгдөж байгаа юм бол Ер нь ингээд 7 дугаар ангийнхаа зуны амралтаар явах. 7 дугаар ангийнхаа зуны амралтаар. Ойролцоогоор 2 жилийн дараагийн зуны амралтаар. Тийм ээ. За тэгвэл тэр нь бас гоё тааламжтай байгаа маань. Хятад хэл үзнэ гэдэг нь тий. За тэгвэл өөрчлөлт нь тааламжтай болон тааламжгүй зүйл байгаа юм тий. За тааламжтай зүйлд бэлдэх шаардлага байгаа болов? Одоо гол нь өнөөдрийн бидний ярилцж байгаа сэдв өөрчлөлтөд бэлтгэх нь гэдэг сэдв багхгүй юу? Тэгэхээр одоо 17-8 хоногийн дараа бидний амьдралын өглөөний босдог цаг, өдрийн хоол, оройны унтдаг цаг тий, тоглодог цаг, хичээлийн цаг гэдэг нэг хичээлжгүй юм мартчих. за хэлэх юм уу? Хэлээрэй. Хитэн ихэвчлэн одоо анаа манаа нөгөө сургалттай хоол яваад ирэх юм бол хоол хийж авчиж байгаа. Тийм үү. Багшаа. Чи надад нэг удаа хоол хийж авчиж өгнө гэж байх уу? За. Багшаа. Одоо хоолгүй бол үйлчлэгдэнэ. Одоо хоолгүй. Тийштэй. Бага ангийн үдийн цай хөтөлбөр дуусаа. Гэтэ бас хичээл даалгавар нэмэгдэх болохоор ингээд ер нь л эрт дунд цорох байхаа. За. Нөө нэг хичээл одоо бид нар одоо 5 6 цагт тарж байгаа гэхлээр чинь одоо тэгэл дунд ангид орохоор 7 8 тэр тарчин. За. Цаг нь оройтох юм тий. Тийм цагаар. Эсвэл арай эрт ороод таардаг цагтаа тарчин. Хичээлэх цаг нэмэгдэх. За тэгвэл бэлдэн гэдэг шүү дээ тий. Тааламжтай ч гэсэн, тааламжгүй ч гэсэн ялангуяа тааламжгүй зүйлд бид нар бэлтгэх хэрэгтэй юм байна. За юунаас яаж бэлтгэх боломжтой гэж та бодож байна. Сая өөрчлөгдөх зүйлсүүд болж агсаачлаа шүү дээ. Тэгвэл энэндээ яаж бэлтгэх тусам тухайн үед ч тэр өөрчлөлт чамд хэцүү санагдахаа болж эхлэх юм байна л да. Яагаад гэвэл чи тэрэнд бэлдэжсэн учраас чи тэрэнд мэдж байгаа тийм юм тохиолдно гэдгийг чи урьдчилан харцсан байгаа учраас бэлдэх тусмаа чи тэр өөрчлөлтөнд хурдан тасан зохицох юм байна. Тасан зохицно гэдэг нь юу гэсэн үг вэ? Одоо бүр Дасна. юу гэх Дасан юм? дасан зогсон гэдэг чинь дасна гэсэн үг. Жишээлх юм бол өглөөс ирэх нь хэцүү байхаа болно. Оо яг оноо. Тэр нэг ингээ хичээл нэмэгдэх юм чинь ер нь л их хичээл энэ төр гээд хийж сурах баха. Ачаалал авч одоо олон хичээл үзээд, олон даалгавар үзээд, олон цагаар суухад дасна гэдэг нь яана гэсэн үг. Баг яадаг. Оо яг тийм. Баг ядарч эхэлнэ гэсэн. Яг л чи тэр нь тасж байгаа учраас тий. За тэгвэл бүгдээрээ 18 хоногийн хугацаанд хичээлийн шинжил эхлэхээс өмнө яг ямар өөрчлөлтөнд яаж бэлдэх боломж байна вэ? За толгойгоо ажиглуулаарай. Форм өмсгөл баг юу. За. Алсын нэр форумд аяг их ачлаг лж байгаа тийм. Сурах хэрэгтэй. Тэгвэл одооноос дэглэм байх уу? Өглөөдөө хоолоо хийгээл цүнхлээ аваавчдаг гэсэн шүү дээ манай наас.
Тийм үү. Гэтэ маань сургуулийн хүмүүс ер нь бол Тэгэл зарим зарим нь нь бол бэрхшээл авч хэрэггүй. За анигийнхэн туршлагыг хэрэгжүүлээ. Өсөхгүй тулд өглөө босоод хоолоо хийгээд аваад Тийм, явдаг. За ядаж хоол руу- хийж чадсан гараа өргөе. Өөр нэг будаа хураад л чаднаа. тал өргөсөн. Тал өргөсөн. Тий. Үүдөө. Шүл гэдэг. Окей. Тэгээ чадна. Аха. Тэгээ бүр амар сайн. Чадна. Гэхдээ амар. Өөрийгөө болгоч чадна би бол. За өөрийгөө болгох чинь гэж гараа өргөж байгаа шүү дээ. Тэгээ ер нь Би нэгтэй байх би юм. бүр өндөр өргөчгүй. Дандаа хоолоо хийдэг гэд. За тэгвэл өглөө босоод хоол хийгээд сургуультай авч явах хүн яг байгаа мó одоо. Би Би бол нэг агаатаа авч явахгүй. хоолыг хийж өгдөг. За төгөлдөр авч явахгүй байх гэж. Үу тийм үү. Хайдаага агаа нь хоол хийж чадахгүй чи туслаач гэдэг. Агаа нь завгүй чи хийгээд өгчих гэдэг би хийгээд өгдөг. Тэр үед нь чи юу хийж өгдөө? Нэг будаатай хурах хийж өгдөө шүү дээ. Оо вау. Би бодоотой оргонд хамгийн дуртай шүү дээ ганцудаа. Би будаатай шүлэн дуртай. Оо чи будаатай шилэн дуртай юм. За би будаатай бүх хоолн дуртай. За тэгвэл одоохондоо хоол хэрвээ хоол өглөө босоод хийгээд авч явна гэх юм бол одооноос эхлээд юу хийх хэрэгтэй юм бол? Өссөн. Хоол нөгөө нэг хийх чадвараа илүү сайжруулах. Оо хоол хийх сайн буруу чадвар сайн. Уу яах вэ тас өсөж сурж болно. Өсөж сурах хэрэгтэй гэж. Бас юм идмэр санагдвал гүрийж мөрөгээ тий. За сургууль дээр исэн би идэхгүй л явах байсан да. Ингэж нэг удаа да тий. Өнгөрөөд. За тэгвэл хоол хэрвээ хийж авч явна гэж чи өөрийгөө бодох юм бол одооноос эхлээд будаага агшаагаад тий махаа хөшөглөөд өөр яадаг үлээ. Гурил зурдаг уу та? Дурдаггүй. Оо гурилаа зураад гурилаа альдаад гурилаа хэрчдэг үү? Оо за. Ер нь гурил зурдаг шүү дээ. Зурдаг. Зур чаддгүй шүү дээ. Зүгээр аяндаа болсон заа юу төгөлтрөө. За тэгээд технэ. За тэгвэл гэхдээ хоол хийгээд аваад явах хүн баг байхгүй мэн. Ундрам авч явах юм уу? Авч явдаг болно. За тэгвэл чамд амжилт хүсье заа юу. Чи одооноос ядаж 7 хоногийн 2 өдөр нь ээжээ би өглөө босоод цайгаа бэлдээ хоол хий гэж хэлэх нь шүү дээ. Эсвэл орой хоол өдрийн хоолыг би хий гэж. Чи залхуураад байгаа юм да. Ерөөсө залхуурсан юм биш юм. Чи дургу байгаа юм да. Би одоо ингээд миний За. одоо миний идэх суртай юм манай гэр бүлийнхнаас тэс өргөх юм уу? Одоо би жишээлбэл амар олон янзын амтлагчтай тийм одоо олон төрлийн амт ингээ хойлолцсон тиймэрхүү юм дуртайгаад манай гэр бүлийнхэн яг нэг л амт орсон эсвэл зүгээр нэг энгийн тиймэрхүү юм дуртай. Тэгвэл хоёлаа өдөр өөрийнхөө нөгөө нэг дадлагжуулаад өөртөө зориулаад өдрийн хоолоо өөр хийж болно шүү дээ. Окей. За эсвэл орой хоолоо чи бас өөртөө зориулаад хийж дадлагжиж болно шүү дээ. За өөр юунд бэлтэх вэ? Түрүүний нөгөө өөрчлөлтүүдээ мартсан юм уу? Та хэлээлсэн шүү дээ. Тэр өөрчлөлтүүдэд яаж бэлтэх ёстой юм бол? Өглөө яана гэлээ? Эрт туссан. За өглөө эрт тусах. За энд би бэлтэж байгаа заа юу манайхаа. Та юу? Тийм хичээлийн шинжил болохоор манай ажил 8 гэж ордог байхгүй юу? Та хідээс ордны ууг нь Угсаал хичээл орох юм бол юу гэлээ хичээл орж л байгаа бол хүүхдүүд сургуультай явдаг тийм хичээл явагдчихлаа хичээлийн үйл ажиллагаа явагдчихлаа бол би өглөө ажил дээр 8 гэж утсан байх хэрэгтэй байдаг байхгүй юу. Тэгэхээр би өглөө гэртээ таг тэгэхээр чи өглөө босоод сурцсан юм биш үү? сурцсан юм шүү. Тэгэл зун чинь яг та нартай адилхан гоё би бас амраал гоё унтаад сурцсан байгаа ш. Буцаад их босч чадхаа. Буцаад одоо эрт басна гэдэг чинь миний хувьд бас дахиад өөрчлөлт Та гэсэн. яаж бэлдэж байгаа? Би харин одоо 6 төч тусч байгаа. Би 6:30-д босдог байсан. Би гэхдээ 6:40-д яаж босч байгаа гэж. Сэрүүлэхгүй сэрж байгаа. Яа, би бэлдэж гин үү? Би амар бэлдэж. Амар бэлдсэн үнэ. Яа тэгэхээр нөгөө нэг 9 цагаас ордог байж хаад 8 цагаас оронгот өглөөр тусахаар юм ятраад идэв байхгүй юу? Эрт тусаад тийм тэгэнгүүт нь 9 сарын 1 болохонгот чи эрт тусна яана жоохон унтах юм даа гэд ингээ бодох байсан бодлоо би өөрчлөхийн тулд одоо 6:40 гэд сэрэнгүүт нь үргэлжлүүлж унтахгүйгээр тэгээ босоод гой гэр орморноо цэвэрлээд тий өглөөний цай маягаа гой амттайгаар яг өнө тайм уугаад эсвэл өөр төрлөөр өөртөө өглөөний цай бэлдэж мэлдээд тэгж одооноос өөрийгөө бэлдэж байгаа. Та бүр амар бэлдэж байгаа юм байна. Харин Сэрүүлэггүй бас хэлдэг. би тэгтээ энэ бэлтгэл хийгээд ердөө одоо 4-5 хоног шин. Сайхнаас ихсэн байна. Тийм. Одоо хичээл ороход нэг 17-8 хоног дутаагаа юм чинь баг болчих واخа. Нэг 10 хоног зурчихна. Тийм. Тэгэхээр за та хэд тэгвэл одоо хэд гэж босч байгаа. Бид дүү. Би өглөө Ян зүрл 9-10 ер нь хөвчлийн 9 л гэж босдог. 9-10 одоо 9:30-аас нэг бүжигний явж байгаа сургуулийн нээлтэнд яана гэд. Бүжиглэн Би ингээд гинт цэрэг болгондоо шууд сэрээд цаг хараад тэгэхгүй бол ингээд хоцолцоо гэж яагаад тэгээ одоохондоо бол би 6 мургаа 7 гэж хэлж байгаа. За. Одоогоор бол 6-7 хин гансууд бараг л бэлдээд байгаа юм байна да тий. Шиг үндэ эрт унтчихвал юм бол эрт босох гайгүй юм шиг л шүү дээ.
яг тэгдэг. Яаж мэдсэн чи энийг? Энэ ер нь ойлгомжтой зү. Ойлгомжтой биш шүү дээ, хүмүүс мэдэхгүй. За. Донтлэр тасгаагүй. Тийм. Ер нь манай имэйл даа тэгэж хэлдэг шүү. Мэддэг хэрний хүмүүс нөгөө боддоор хийдгүй мэн л да. Ер нь эрт онцдог ер нь одоо ховор ах. Тийм. За. Асуу гараа өргөсөн юу юм бол? Би ер нь л их ихтэй 10 басдаг хгүй юу? Би яасан. Гэхдээ нэг өвчтөр би нэг амар ядраад унтсан чинь 1 цаг гэж боссон л шүү. Хаяа бол амар ядархаар үнэхээр зэлсэн тийм аа. Би бол 12 хүртэл унтчихсан. За. Би яаж жолоотой унтсан дандаа 8 7 гэсэн. Хоёулаа тэгтээ бас төстэй юм шин. Би яаж жариж ч унтсан бас 8 сэтэрдэггүй. Яна маам хүртэл 8 цаг босоор агаа сурцсан юм биш үү? Бараг тийм байж Та магадгүй. бүхтэй одоо 8 гэж сэрээд буцаа унтчихдаг гэж юу? Одоо багш нөгөө ажил орсон байгаа байхгүй. Гэхдээ ажил орсон ч гэсэн уг нь 9 цагт ажил эхэлж байгаа л да. Хүүхдүүд ичээл ороог байгаа болохоор. Тэгтээ л өглөө эрт тасж байгаа. За өглөө эрт босох юм байна. Гэдэгтэр одоо өөрсдөө хамгийн түрүүнд бэлдэх зүйл түрүүнд төвлөр хийсэн. Одооноос эхлээд бүгдээрээ эрт сэрэх. За эрт унтах гэдэг цагийг хэд гэж тогтоовол одоо чиний хувьд болмоор байна. Ер нь яг 9 дүү гэхдээ За одоо тэгтээ 12-т унтж байгаа хүмүүс шууд 9 болох ер нь бол амархан уу? Амар хэцүү шүү дээ. Гэрчингод нь одоо хичээл ороод ирэхээр ямар нэг ачааллыг аваад ядарч мадраад Тэгэнгүүт ингээд тасарчин гэж юу? шинаха. Манай анаа яг би ингээ анаага дунд ингээ тахт нь алж гэлж яхаад одоо ингээд анаа маань яг би бас ингээл том болоод ингээл эртмэрт үнтэнтэй лаалгараа гяс хийж ин гэж боддог л анаа маань ингэж хэлж исэн байхгүй юу. Ингээд амархан харагдаж байгаа зэндээ амар олон хичээлийн одоо нэг өдөр л гэхэд 7 8 за хичээл орлоо гэж бодъё. Тэнгууд бүгдэн дээр нь даалгавар өгвэн чи бүгдийн тэр өдөр хийж амжуул амжин хэрвээ үнэхээр их даалгавар өгсөн бол чи амжихгүй гэдэг жисэн байхгүй юу. Тэгсэн надад нэг хүүхэд ихэн били надад нэг хэлжсэн юм аа. Ер нь хамгийн ууртай багш нарын даалгаврыг хийж дэмдэг гэсэн шүү дээ. Аа тийм үү? За. Хинд Бас тех тохиол ер нь байдаг. Тэгээ ер нь ууралдаггүй даалгавар хийгээсэнгүү гэж ууралдаггүй багш нарыг өгөндөө хийчүүд даалгавар хийдэггүй юм шүү дээ. Яг бүр болохгүй дээ. Би тэгтээ хүүхдүүд дандаа тэгчилдэг шүү дээ. За асуу. Ер нь би манай хичээл их ихтэй анх дунд анги орохдоо ингэж гэрээний даалгаврыг хийгээд сурцсан байсан. За. Одоо штэ одоо гэрээний даалгавар өгнө штэ. Тэгээ дараагийн хуваар дээр нь болоо маргааш нь орох хичээлүүдээ тэгээд гэрээний даалгавраа хийгээд тэгээд орохгүй хичээлнүүдээ зүгээр орхиод зүгээр тэмдэглээ л ээждэг. Гоё арга нь тий. За. Тэгвэл түрүүнд гисэн штэ ундрам нэг айгүй тийм хатуу арга зааж өглөө штэ. Одоо бэлдсэний хэрэггүй. Угаасаа чи ядраал тэгэл эрт тасарч ундаг болно гэнтэй. Би махбодыг эртнээс ингээ аажмаар бэлдэх юм бол тэр нөгөө айгүй их ядарч байгаа штэ ундрам. Ядраад ингээд өөр ирэхгүй тасарч унжаа штэ тий. Тэгэхээр одооноос эрт унтаа сурчих юм бол тэрний нөгөө ядарлыг хүлээж авах чиний бие организм чинь гоё юм дархлаач ингээ гоё сууж өгдөг байхгүй юу? Одооноос эрт унтах чухал гэсэн. Тэгэхээр одоо хоёлаа 12 гэж унтчихна гэдэг чинь та нарын насанд угаасаа насан турш үний хувьд ч гэсэндээ тохиромжгүй цаг байхгүй юу? Тэгэхээр 12 гэж унтна гэдэг нь чи хичнээн маргааш нь гоё 9 10 11 12 хүртэл унтсан ч гэсэндээ чиний нөгөө унтах ёстой цагийн чинь одоо яах нь Ер нь 9-өөс 12 цагийн хооронд л унтах ёстой цаг байсан тэр ядрал тэр амралт чинь чиний би болоогүй байдаг байхгүй хичнээн маргааш нь 9 10 11 12 хүртэл унтсан ч гэсэн тэгэхээр хоёулаа нөгөө тасарч унна ядарна гэдгийг мэдж байгаа юм чинь бие бэлтэн гэсэн. Тэгэхээр бие яаж бэлтэх нь унтах цагтаа унт. ядарч унтахаар ингээд энэ нэг хөхрөн зүгээр яг ингээд дасаа унтахаар зүгээр гэж юу? За одоо ингээ бүгдээрээ 12 цагт унтдаг нь 11 цагт унтаж бэлтэж эхлэвэл маш сайн. За Энэ энэ 7 хоног хаяа бүр үнэхээр өглөө эрт мэрч цэрэд үнэхээр юм хийсэн үед 10 марав тасарч идэх шүү. тийм багш гэхдээ нэг цагаар хойшлоод сурчвал болоо. яг үнэ харин тийм би бол тэрийг санал болгоод байгаа байхгүй 12 дундтгаа 11 болгочих. Тэгээд сүүлийн сүүлийн болохгүй 11:30 болгоод болно. тэгээ 11 Болно. 11:30-аас ихсэн ч болно. Тэгээд 11 болгоод 10:30 болоо тий. За тэгээ хичээлийн үеэр бол та хэд маа нэг 10 гээл унтчихад хангалттай шүү дээ. Болно. Тэгээ манай анаа шүн бол хичээлээ хийж дуусгачих тултдаг гэсэн шүү. За яа тий. Аны настай маш хичээнтгий сурагч шүү. За одоо тэгвэл манайхан юу вэ? Нөгөө олон хүмүүс та нарын зүйлд чинь анхаарал хандуулахаа болно гэсэн шүү дээ. Одоо ингэдэг заяо.
гэрийнхэн хүртэл хүүхдүүдээ 6 дугаар ангид орохоор нь анхаарах нь багасчдаг. Яагаад гэвэл чи дунд ангид орсон. Бие даагаас. Өө чи чамаа гинт ягаад ч юм том болцсон юм шиг харьцаад өгдөг байхгүй юу? За тэгэнгүүт гэрийнхэн чинь хүртэл чамааг анхаарах чинь багасна. Ангийн багшаас гадна. За тэгвэл тэрэнд яаж бэлэх вэ? Бие дааж. Харин тий яаж бие даах вэ? Чи тий хэдэн килограмм юм? Өөрийгөө даах гэдэг юм. Хэд хэдэн килограммаа даах гэдэг юм. Би бие даана гэдэг чи яг махчлал тийм шүү манайхаа. Үгүйш тийм. Хийсвэр утгаараа бол бие даана гэдэг нь юу гэсэн утгатай? Өөрийгөө ингэ бусдаар юм хэлүүлэхгүйгээр даалгавар энэ тэрэ даалгавраа хий гэж хэлүүлэхгүйгээр бүх юмаа хийж сурна. За яг л мөндөө өөрөө өөрийнхөө насан тохирсон зүйлсийг хийж сурна. Бас тий. За тэгвэл энэ зориулаад яаж бэлтэх вэ? Эртнээс юмаа хийж мэж сурах. За өөр дасан зогсож сурна. За өөр гэлцүүлээ. Өөр салганд арч ирэхгүй байна. Жагсаалт гаргаж болдог байхгүй юу манайхаа. За одоо жишээлх юм бол энэ 7 хоногт чи яг юунд анхаарах юм? За чи юу хийсэн байх юм? Гэдгээ ингээд бичиж тэмдэглээ. Төлөвлөгөөний дэвтэр надад байдаг шүү дээ. Яг тэр чинь. Яг өнөөдөр хийх чухал 2 зүйлс хийвэл болно сайн байх 2 чухал зүйл гээд намайг нэг уран жиргээ гээд юун дараа 4-р ярнарсан чи тийм дэвтэр гэсэн баг. Оо ямар гоё чи одоо тэр дэвтэр хэрэглээ л дээ. Хэрэглэдэггүй ээж надад өгчөжгээ би өгөх гээд байгаа. Оо тийм үү. Тэгсэн чи ээж би тэнд өгөхгүй юм байна. Би чинь бие даах насан дээр ирж байгаа юм. Би өөрөө хэрэглэх юм байна гэж чи авчаач тий. За. Ээж дээр авна гэж ийсэн тийг авахгүй байгаа л байгаа. Би ерөөсөө тэрийг хэрэглэхгүй байгаа. Тийм үү. Авахаас өмнө хэрэглэжээч. Төгөлдөр битэрийн санаа бол тийм л юм. Яс орчиж хэрэгэлсэн байх. Тэгээ хэрэглэн дээр хүн авахгүй гэж тий төгөлдөр. Тэгвэл хууцын ураад авчвал яах вэ? Яана. За найз нөхдөд өөрчлөлтөн гэсэн шүү дээ. За найз нөхдөд өөрчлөгдөд шинэ найзтай болоход бэлдээ бүгдээрээ. Шинэ найзтай болоход бэлтцгээе. Ямар ч хамаагүй хүүхдээ чөлөөтэй харьцаж сурах хэрэгтэй. За одоо бүгд ингээ бие бинийгээ танихгүй жүжиглээ. За юу. Тэгээ чи анх удаа чи ингээм сайн найзтай болмоор байгаа заа юу. За. Тэгээ сайн найзтай болохын тулд чи өөрийгөө бас рекламдах хэрэгтэй байхгүй юу? Багшаа. Би ерөөсөө надад төрүүлж хүүхд хэлхээс нь ширээс хэлдэг. Яг наадах чинь ахгүй. Яг наадах Манай чинь. сайн найз бид хоёр яг нэг ингэж болцсон шүү. Чи тэгээд найзтай болох надаа хэрэгцээ шаардлага байхгүй ингээд байгаа юм биш үсттэй. Манай сайн найз хэрэггүй зүгээр. Манай миний сайн найз одоо заавал математик сонгоод тэнцэх өстэй. Бас уу. Тий, тэнцэхгүй бол шилжинэ тэнцэхгүй. За чи бэлтгэлд нь туслах юм уу? Шалгалтын хизээ тэрнээс өмнө чи хамт гоё математиктай бодоол. Байж болно. Бас болно шүү дээ тий. За энэ манай хоёрд бол сайн найзын хэрэгцээ бага байгаа гинэ. Хүн чинь амьдралдаа шинээр сайн найзтай болдог байгаа шүү хоёроо. За одоо тэгэхээр одоо бүгд бие бинийгээ танихгүй. Анх удаа уулзж байгаа. Чи чамд гоё сайн найз бас хэрэгтэй тий. Амьдралд чухал. За тэгээд өөрийгөө реклам дээ. Анх танилцлаа. Юу гэж хэлэх вэ? Өөрийнхөө тухай юу гэж хэлмээр вэ? Эхлээд өөрийгөө танилцуулж сайн уу намайг ундрам гэдэг би тэдэн настай уншдаг. За чи тэл яваа л да. За. Үгүй. Ичээд байгаа юм уу? Ер нь ингээд хүүхдүүдтэй танилцахад ингээд өөрийгөө рекламдахгүйгээр шүү дээ. За. Тэгээд Рекламдахгүйгээр яах юм? зүгээр тэр хүүхдтэйгээ танилцаад тэр хүүхдтэйгээ хамт дасаад Дасан зохицол тэгэл. Тэр ундрам юу шилсэн бэ? Тэр хүүхдтэйгээ яаж харьцсан гинэ? Ярилцаад Өөр. Чи сайн нэг үг хэлсэн шүү дээ амд. Ийдэг гэдэг үг хэлсэн анзаарсан уу? Тэгэхээр бид нар би өстой ийм тийм гэж хэлэхгүй маа гэхэд ярилцж байгаа үедээ ийдэг байх юм бол яах нь вэ? тэгээд би амар тийм ийм би тийм юм яасан тэр хамт амар өнгөрөө хөхт гэж боддог. Тийм бах тийм. Багш гэхдээ би нэг би өөрийгөө рекламдах дургүй хөхт бас байж л байгаа шүү дээ. Гэхдээ сайн найзтай болохыг хүсэж байгаа. Тэгвэл сайн найзтай болохыг хүсэж байгаа бол яг ямар хуу байдлаар бие авч явал чи сайн найзтай болж чадна гэж бодож байна өөрөө. Бие юулээ нэг тийм ийдэг. Илдгээр харьцаа тий. Тэгээ нөгөө зам бас биш эвэл болоо. За. Би одоо ингээ хүмүүстэй шууд очиод найзлах намайг тийм гэдэг хэлдэггүй. Харин тэр хүмүүс над дээр ингээ арай хөвгчлөлтэйгээр яадаг. Тэгээд хүмүүс өөр нэг найзтайгаа ярьж байхад нь гэнт хүлжсэн өдөө тэгээд хөвгчлөлтэй байдаг аахгүй. Тэгээд сүүлдээ хөвгцсээр агаад би хотлоо ингээ хэлцдэг аахгүй. Хоёлаа найзлаагүй юм шүү дээ. Одоо найзлаа тэгээд найзлцдаг. Тэгээд ингээ танихгүй шууд найзлахаар зарим нь тийм муухай маш гаргаад идэг. Тэгээд би ихлээд нэг хөгжөөж аваад тэгээд найзлдаг. Тэгэл найзлт юм уу? За олон багш нар гарч ирлээ. Багш нартайгаа яаж гоё харилцаа тогтоох вэ?
Зүгээр өгөнд нь ороод хичээл бичээлээ Үүнд нь ордог орё. өөрийнх нь шүлийг сайн хийдэг. Хичээлийг нь сайн тэмдэглэж авъя. Тийм. Ер нь багшийнхаа нүдэн дөртөө байхгүй тий зүгээр дугуй. Багшийнхаа жилзэр болохгүй. Өмөлгүй ах юм байна тий. Санаа нэг үү асуу төгөл рүү ярих сая. Өгөнд нь ороод тэгээд дайлцсан ахгүй. За өгөнд нь ороод ингээд дэлжигнэхгүй. За. Өөр нэг юм байгаа. Багштай хэлдэг. Байж болно. Гэхдээ дахиад нэг гоё. Бүр яг ингээд та ийм дарцны бай мэдхүү. Яг голд нь ямар өнгөтэй байдгийг мэдхүү. Улаан. Яг тэрийг онсон нэг чухал зүйл байгаа. Багштай харилцаа тогтоохтой анхаарах нэг зүйл байгаа. Би танарт гоё жор хэлж өгөх гэдэг шин. Сайн ч юм үнэлтөө ээлдэг харилцсан багшийн өгөнд орохгүй байх ч юм уу тийм үйлдэл гаргаж болохгүй тэмдэглэж аавн зү. Тэд нар бол босна байхгүй юу? Яг үнэ. Яг үнэ. Яг голынх нь биш. 50 ононых нь. Ямар багш одоо ямар хүүхэд багшийн хайрыг татдаг нууцыг хэлж өгөх гэдэг шүү дээ. Ямар сайн. Бас байж болно. Сайн хариулт. Гэтэ харил. Бис юу гэж хэлэх байгаа мартчихваа. Харийг орж ирээд буцаагаар. Юу юм бол манайхаа юу юм бол За дам хин сайн хичээлдээ сайн байх гэдэг нь маш ерөнхий байна. Бүр яг жижиглэмээр. Бусадтай хэлдэг харилцдаг. Сайн хариулт. Ямар нэгэн яг онохгүй. ямар нэг үйл ажиллагаанд оролцдог юм болов уу? Оролцох гэдэг үг нь зөв. Оролцож байгаа багшаас асуулт асууж байгаа хүүхдэд багш хамгийн дуртай байдаг. Багшаа ингэсэн үг юм уу? Би зөв ойлгосон байна уу? Багшаа та дэрийг дахиад хэлээд өгөөч. Би сайн анзаарсангүй, тий? Заавал мундаг байх албатай биш байхгүй юу? Нээлттэй хөвгдөж үү? Одоо оролцох ингээд өөрийгөө оролцох гэсэн. Гэтэ нэг их ингээд ойролцоод хамаал зарим хүүхдэд амар тийм ангирон гэж бодрүүлүүл тэгж бодсон шүү дээ, тий? Баахан асуугаад яас их юм асуудаг гэдэг. Тийм, тэгэн шүү дээ. Гэхдээ энийг нөгөө тохируулах. Одоо багшаа би ингэж ойлгосон зөв үү гэд. Тэгэхээр багш нар яагаад дуртай байдаг гэж. Миний ярьж байгаа зүйлийг ойлгож анхаарч байгаа юм биш дээ гэд багш нар маш гоё жаргалтай болдог байхгүй. Заавал тодорхойлж ойлгоод зарим багш нар амар их асуулаа гэдээ уурлаад байж. Сайн анхаарахад яадیں۔ Олон дахин асуугаад байна. Илдэг багштай тэгээд харьцаж болоо. Тэгэл яг багш нар болгон өөр зантай болохоор тийм болов. Тэгвэл бас хэтрүүлэхээр юм ч нөгөө хэтрүүлэхээр бас тийм мэдрэмж төрж магадгүй шүү дээ, тийм. За, ойлголоо. Окей. Тааруулахыг Хичээх юм уу? Дундыг барих тий. За. Одоо яг бидний нэвтрүүлэг дуусгаад 5 хүрэхгүй минут үлдсэн байна. Тэгээ өнөөдөр амьдралын хүч сэтгэл зүйн нэвтрүүлгээр манай 11 наснууд оролцож байна. 11 гэж хэлсэн чи ямар эвгүй юм бэ тий. Зүгээрээ. 6 дугаар ангид орох гэж байгаа шүү дээ манай хэд чинь. Одоо хүмүүс хэдэн настай ингэж асуухаар 11 л гэж хэлээд аа. Тэгж хэлэх нь зөв. Яагаад гэвэл одоо 3 сарын дараа бараг 12 болох гээд байна оноороо. Тий. Харин ч хожуу 11 гэж хэлж байгаа шүү тий бүгдээрээ. За. Тэгээ одоо бид нар өнөөдөр өөрчлөлтөнд бэлтгэн гэдэг сэдвээр ярилцж байгаа. Тэгэхээр маш олон хүмүүсийн хувьд намар болонгот өөрчлөгддөг тий. Улирал соригдох үед бидний амьдралын одоо хийдэг зүйлсүүд өөрчлөгддөг учраас бас хичээлийн шинжилтэд бид нарт өөрчлөлт гарч байна. Танд ингээд хамгийн танд гэсэн өөрчлөлт гарна гэсэн шүү дээ. Танд ер нь юу хамгийн өөрчлөлт? Ер нь тэр ажлын цаг л аюу их. Ажлын цаг л хамгийн өөрчлөлт. Тийм, өглөө эрт босох нь бас надад тийм амархан зүйл биш байхгүй юу? Бас ажлынхаа цагнаас бол бас стресстэй бас хүмүүс байжлаа. Тэрийг одоо дасаад сурчвал тэгэл стрессгээ болоод. Тийм гэсэн. Багшаа. Би хаяада ингээд дунд ангид орохоос өмнө яг онны догдолж байгаа. Гэтэ би нөх дунд ангид орохыг хүсдэггүй. Наад чинь бүх юм ихсээд. Та дөрвөлээд яа. Тэгээд та анги даасан багш биш тий? Биш. Сэтгэл зүйч. Сэтгэл нэгээс 10-аар бүр бүх ингэж орд юм уу? Үгүй. Сэтгэл зүйн хичээлээ одоо энэ жил 6 7 8 дугаар ангид л орно. Манайхаас өөр сэтгэл зүйчтэй болохоор. Тэгээд өмнөх 6 дугаар ангийн хүүхдүүдээ бас та өөр хүүхдүүдээс заах юм байна тий? Би шинэ 6 дугаар ангийн хүүхдүүд заана. Өмнө нь орж исэн 6 7-гийнхандаа заана. Тэгэхээр 3 бүлгийн одоо нэг 70% таньдаг хүүхдээ нь 30% шинэ хүүхдүүд байна гэсэн үг миний хувьд. Тэгэхээр тэр бас миний хувьд өөрчлөлт шүү дээ, тий. За тэгвэл одоо бүгдээрээ ерөнхийдөө бол ойлгочлаа. Одоо бидний хувьд бэлдэх зүйл одоо ер нь юу байгаа юм бэ? бидний хичээлийн юу юм бол тийш дээ. Хичээлийн юу юм? Хэрэгсэл тэгэл форум өмсөх хувц готлон батл. Тэгээд 6 дугаар ангид форум өмсдөг юм уу? Шүү дээ. Өмсдөг. Эрэгтэй хүүхдтэй бол хувцас нь бол өөрчлөгдөхгүй. Охтойгоо хэлж яхах Охтойгоо
Охтуудынхоо. Багшаа манай Манзан гүгээд идэж шүү дээ. Юу бүх өмсөх. Тийм үү. багшаа манайх Цамцны гэхдээ сараач үгүй. манайх гэхдээ яг 5 дахь ангид яг юу бүх өмсчихсэн. За. Одоо энэ жил яах юм? Манай Энэ жил хөлгөөс бас- гэрээс ичсэн. Юу бүх өмснө. Энэ жил бас юу өмсөх юм уу? Одоо нэг улсын сурвалжийн поло өмсдөг үстэй бас. Тийм хоол. Хоолоо өмсөлдөггүй. Хоолоо бодохгүй. Өмнө жил нэг манай сургуулийн нэг 6 дахь нэг явах байсан байхгүй юу? Тэгээд тэр ах яг ч нэг нэг яарсан зэнгатай байсан. Гэхдээ зүгээр нэг юм подоо нэг цэнхэр өнгөтэй подоо шиг поло шиг юм өмсдөг байсан. Тийм, харин тийм. Даав. Поло шиг тийм даав. Тэр нь нөгөө нэг гүүхгүй бид гоё тухтаа олон цагаар суухад бид амар идэх байхгүй гоё тухтаа. Багшаа. Тэгээ багш нар уурлаа. Одоо дунд ангид ороход Тийм заавал үү. шилэн тахсан өмсөхтэй. Багш нар өөр эдэг цагаан дэрхэ өмсдөг жангууд байгаа. Заавал тахсан өмсөхтэй юм гэж. Мэдхгүй. Манай сургууль бол заавал тэрхүү өмснө гэдэггүй. Манай сургууль бас зарим нь джинстэй шууд юг бүх өмсчин зарим нь л Джинс бол өмсвөл ерэн загнадаг. Джинсийг Джинсийг ингээд хөдөлгөөд байгаа ш сургууль. Харин тийм. Манай сургууль бол джинсийг зүгээр шууд өмсөхөөр ерөөсөө амар хориглолцдог. Джинсэн дээр нь юг өмсөхөр зүгээр яадаг. харин Гэж юу? джинсийн дээр юу бүх өмсгөөр хориглох харин зүгээр Манай джинс. ихэнх нь ер нь джинстэй байдаг гэсэн шүү дээ. Үгүй тийм үү. За окей. Тэгээд ихэнх нь джинстэй. За одоо хамгийн гол чухал бэлдэх зүйл. Хүмүүсийн одоо яг хамгийн сайн бэлддэг зүйл бол та нарын ярьж байгаа форум, хичээл хэрэгсэл. Харин чухал өөр нэг бэлдэх ёстой зүйлээ хүмүүс их хэмжлээ орхитуулд юм байна. Тэр нь одоо тэр өглөө эрт босох, эрт унтаж сурах тий. Тэгээд одоо хийх ёстой зүйлсүүдээ жагсааж бичих. За бас харилцаан дээр анхаарах, ийдэг байх тий. Бас одоо өөр юу гэдгийг хүүхдүүдэд нэг зүйл байгаа. Хичээл орохоос өмнө эхлээд бас нэг зүйлийн бэлтгэлийг хийвэл их сайн. Харин юу гэж бодож байна та? Хичээлээ давтах юм болов уу? Яг үнэн тэр чинь байхгүй юу? Тэгэхээр бид нар нэрээ формал сайн бэлдээд идэх те. Харандаа дэвтэр гээл те. Тэр идээ сайн бэлдээд идэг мөртлөө нөгөө сэтгэл зүйн хувьд бэлддэггүй бас хичээлийн академик мэдлэгийн хувьд бас бид нар бэлддэггүй байхаар намар оронгууд хичээлүүдээ мартсан байдаг. Би ихтэй нэг тийм үзэг бол харандаа энэ юусоо яа тийм Бэлдээгүй шүү дээ гэж байна. Гэтэ их нийт ихвчлэн. Тийм. За тэгвэл одоо энэ зүүн хичээлийг хийсэн юм байна уу? ямар даалгавар өгөөгүй. Яг зууны Даалгаваргүй болохоор ер нь 5 дахь төсөд юм хийдэггүй юм билий. Яг даалгавар өгөөгүй ч гэсэндээ бас хийсэн. Гэхгүй хүн байхгүй юу манайхаа. Ээж маань ингээд даалгавар хийгээд зохион 200-аас 250 хүүхдээ зохион бичлэг бичгээд За тэгээд тэрийг бичсэн. Бичсэн үү? Бол бичээд явдаа. бичээд явж байгаа. За хин ганцуд бол ямар ч нэс нэг 200-аас 250 хүүхдээ зохион бичлэг бичиж байгаа бичсэн юм байна. Бичиж байгаа юм байна. За төгөлдөр та үзэг харандаа бал цаас барьсан уу? Үгүй. За одоо тэгвэл та хоёулаа үлдсэн 17 хоногийн хугацаанд сэргийн санах зүйлүүд байвал 5 дугаар ангийн хичээлүүдэд эргэж харах боломжтой Тийм гэсэн. ер нь бол метал харах баха. Монгол хэлээч гарахгүй бол бас Монгол хэлний дүрм дээр л ер нь дүрмээ чангада. За Одоо өдөр болгон математик монгол хэлээр орохоо биелэх юм бэ. Харин тэгдэм билээ шүү. хаяада монгол хэл орохоо билээ дараа нь. Скол да монгол Монгол хэл чинь 3 сараа явчихдаг гэдэг юм баха. Монгол уран зохиол Монгол хүч гэдэг Тийм. үү? За одоо тэгвэл алсуу та харандаа бал үзэг цаас барьсан уу энэ зүүн хичээлийн хэрэглэгдэхүүн? Хичээлийн хэрэглэгдэхүүн юу? Хичээлээ хийсэн үү гэсэн үг? Хийгээгүй. Өндрөн та барьсан уу? Бараггүй ялгаагүй. Гэхдээ юу гэсэн асуу? Гэхдээ би ер нь бол ихтэй ном уншиж байгаа. Оо. Бас бэлтгэл. Супер бэлтгэл байна. За 51 секунд үлдсэн байна. Нэг зүйл асуугаад дуусгая. Өөрчлөлт муу зүйл үү? Сайн зүйл бич болоо. Аль аль нь Ер нь ингээд сайн болж илүү ингээд сайн болж үргэлжлэж байгаа эсвэл арай муу болж үргэлжлэж байгаагаар ялгаатай. За. Тэгвэл өөрчлөлт хэцүү санагддаг боловч тэрийг сайн болгох уу, муу зүйл болгох уу гэдг нь хинээс хамаардаг. Өөрөөсөө Оо, яг үнэ өөртөөс ч хамаарна. Тэгэхээр дунд ангийг хэцүү болгох уу, амархан болгох уу гэдгийг хэн шийдэх нь вэ? Өөрөөсөө. За. хэцүү болгомоор байна. Хэцүү болгомоор байна уу? Яагаад? Аасаа яагаад ч юм амар хүндрэлтэй. Амар муухай. Бүх юм өөрчлөлттэй амар ихсээд ядраад бүрбөө юм болно. Тэгээ угаасаа мэдчих. Хайда би цэцэрлэгтээ олсон ч ялаасаа гэж хэлсэн. Харин тиймээ цэцэрлэгтээ очихмаар байна. Гэтэ цэцэрлэгийн хамгийн муухай зүйл нь унтах аа. Одоо
ахын. Тийш л. Үу тийм үү. Дээрээс унтдаггүй байсан Би шүү. цэцэрлэгтээ унтмааргүй байх гэд хөнчлөө нөмөрч хөвдөж байгаа л унтчихдаг гэсэн. Яриад хийдгүйсэн. За ингээд 18 хоногийн дараагийн хичээлийн шинэ жилд нь амжилт хүсье. Тэгэхээр энэ хугацаанд энэ зүйлийг ярьсан юм чинь нэг зүйлийг нь ч гэсэн туршиж үзээрэй гэж та дөрөөсөө хүсэж байна. Ингээд амьдралын сэтгэл зүйн нэвтрүүлгийн түрээд өндөрлөө. Альваад хамгийн чухал зүйл бол сэтгэл зүйн бэлтгэл. Тэр баяр та. Баяртай. Ирээд буцах богинохон цаг хугацаанд хамгийн түрүүнд өөртөө таалагдж амьдр. Тэгж байж л өөрийгөө ч бусдыг ч хайрлаж чадна. Сэтгэл зүйн боловсрол олгох амьдралын хүчийг нэвтрүүлэг танд хүрэлээ.